Есүс түм голныг хараад уудууд гарн суухад шав нар нь түн дээр ирлээ. Тэр Аманын тэдэнд сургамжилж хэлэхдээ сүнсэндээ ядуус ерөөлтэй Тэнгэрийн ханчлал тэднийх юм. Гашуудгсад ерөөлтэй тэд тайвшрал авах болно. Дөлгөөнчүүл ерөөлтэй тэд дэлхийг өвлөх болно. Зөвхт байдлын төлөө өлсөж цангагсад ерөөлтэй тэд цатгагдах болно. Энергэнгүйчүүл ерөөлтэй тэд өршөөл энерлийг хүртэх болно. Зүрхэндээ цэвэр ариун байгсад ерөөлтэй тэд бурхныг харах болно. Амар тайвныг тогтоогсод ерөөлтэй тэд бурхны хөвгүүд гэж нэрлэгдэх болно. Зөвхт байдлын төлөө хавчагдагсад ерөөлтэй Тэнгэрийн ханчлал тэднийх юм. Надаас болж та нарыг хүмүүс доромжилж хавчиж та нарын эсрэг зүсэн бүрийн ёри юм худлаар ярихад та нар ерөөлтэй. Тэнгэр дэх шагналч нь агуучаар баярлцгаа, мөн хөөрөн баясцгаа. Учир нь та нараас өмнө байсан иш үзүүлэгчдийг тэд ийм хүү хавчсан юм. Та нар газрын давс. Хэрв давс амтай алдвал хэрхэн буцааж давслаг болгох вэ? Энэ нь гадагш хаягдаж, хүмүүсийн хөлдөр гişгтхээс өөр юунд ч хэрэг болохгүй. Та нар ертөнцийн гэрэл мөн. Уулын дээрх хот нуугдж үл чадна. Хинч дэнлүү асаагаад савны доор тавьдаггүй. Харин дэнлүүний суурин дээр тавьдаг. Тэр нь гэрт байгаа бүгдэд гэрлээ тусгадаг билээ. Хүмүүс та нарын сайн үйлсийг хараад Тэнгэр дэх эцгийг чинь алдаршуулахын тулд та нарын гэрэл тэдний өмнө тийхүү гэрэлдэг. Хуулийг эсвэл иш үзүүлэгчтэйг хэрэгсэхгүй болгохоор намайг ирсэн гэж бүү бод. Хэрэгсэхгүй болохын тулд бус, харин гүйцэлдүүлэхийн тулд би ирсэн юм. Үнээр би та нарт хэлий. Тэнгэр газар өнгөрөн одож, бүгд биелэгдтэл хуулиас ганц ч үсэг, ганц ч зураас алга болохгүй. Эдгээр тушаалын хамгийн өчүүхнийг нь ч үл тоомсорлон, бусдад тийм заасан хэн боловч Тэнгэрийн ханчлалд хамгийн өчүүхэн нэгэн гэгдэх болно. Харин эдгэрийг сахиж, ийм заасан хэн боловч Тэнгэрийн ханчлалд агуу нэгэн гэгдэх болно. Би та нарт хэлий. Та нарын зөвхт байдал фарисеучуд болон хуулийн багш нарынхаас илүү гарахгүй л бол та нар Тэнгэрийн ханчлалд яаж орохгүй. Чи хүн бүү ал. Хүний амиг хөнөөсөн хэн боловч шийтгүүлбэл зохино гэж хуучжуулд айлдсныг та нар сонссон. Харин би та нарт хэлий. Ахдүүдэ хилэгнэгч бүхэн шүүхийн өмнө буруутай. Ахдүүгэ хоосон толгой гэж хэлсэн хэн боловч зөвлөлийн өмнө буруутай. Мөнхөг гэж хэлсэн хэн боловч галтай тамд орохоор буруутгагдах болно. Иймээс чи тахилын ширээнд өргөл өргөх гэж байхдаа чиний эсрэг ямар нэг юм ахдүүд чинь байгааг санавал. Өргөлөө тахилын ширээний өмнө орхиод замаараа буц. Эхлээд ахдүүтэйгээ эвлэр, дараа нь ирж өргөлөө өргө. Замд хамт яваа дээрээ арцалдагчтайгаа аль болох түргэн сайд. Эстэгвэл арцалдагч чинь чамайг шүүгчд өгч, шүүгч төшмөлт хүргэж, чи шоронд хаягдах бий. Үнээр би та нарт хэлий. Чи эцсийн зоосыг төлтлөө тэндээс гарахгүй.
чи бүү завхаар гэснийг та нар дуулсан. Харин би та нарт хэлье. Эмэгтэй хүнийг тачаадан харах хүн бүр зүрхэндээ түүнтэй хэдийнэ завхаарсан хэрэг юм. Баруун нүд чинь чамайг бүдрүүлбэл ухаж аваад хай. Учир нь бүтэн бие чинь тамд хаягдсанаас эрэхтний чинь нэг байхгүй нь чамд дээр. Баруун гар чинь чамайг бүдрүүлбэл тастаад хай. Учир нь бүтэн бие чинь тамд хаягдсанаас эрэхтний чинь нэг байхгүй нь чамд дээр. Хэн боловч эхнэрээсээ салбал цоцлолтын бичгээ түүндөг гэж хэлсэн байдаг. Харин би та нарт хэлье. Хэн боловч садар самуунаас өөр шалтгаанаар эхнэрээсээ салбал эхнэрээ завхайруулж буй хэрэг бөгөөд хэн боловч салсан эмэгтэйтэй гэрлэвэл завхайрч буй хэрэг мөн. Хурмчаар бүү тангаргал. Харин эзэн тамалснаа бийлвэл гэж хууччуулт хэлснийг та нар мөн сонссон. Харин би та нарт хэлье. Юу гарч бүү тангаргал. Тэнгэрэрч болохгүй. Энэ нь бурхны сэлтий. Газраарч болохгүй. Энэ нь түүний хөлийн гишгүүр юм. Ерүсэлимарч болохгүй. Учир нь энэ агуу их хааны хот юм. Толгойгоороч чи бүү тангаргал. Учир нь чи ширхэг үсэгч цагаан юм уу хар болгож үл чадна. Харин үг чинь за бол за үгүй бол үгүй байг. Эдгэрээс цааш нь муугаас гардаг юм. Үдийг мүдээр шүдийг шүдээр гэснийг та нар дуулсан. Харин би та нарт хэлье. Ёр муу үйлдэгчийг бүү эсрэг үүц. Хэрэг хин нэг нь баруун хацрагч нь алгадвал түнрүү нөгөө хацрагч бас эргүүл. Хин нэгэн чамтай заалдаж цамцыг чинь авахыг хүсвэл дээлээ бас түүндөг. Хин нэгэн чамайг нэг бээр газар явахыг хүчилбэл түүнтэй хамт хоёр бээр яв. Гуйсан хүнд өг, чамаас зээлхийг хүссэн хүнээс бүү зайлсхий. Хөршөө хайрл, дайснаа үзэн яд гэж хэлснийг та нар сонссон. Харин би та нарт хэлье. Дайснуудаа хайрл. Та нарыг хавчэгчдийн төлөө залбир. Тэгснээр та нар Тэнгэр дэх эцгийнхээ хүүхдүүд болно. Учир нь муу ба сайн дээрч нараа тэрээр мандуулж, зөвхт болоод зөвхт бус дээрч бороо оруулдаг. Та нар өөрсдийг чинь хайрлагсдыг л хайрлавал ямар шагнал та нарт байх вэ? Татвар хураагчд хүртэл ийн үйлддэг үсв? Та нар зөвхөн ах дүүстэйгээ мэндэлбэл бусдаас илүү юу хийж байгаа юм бэ? Харийнхан ч хүртэл ингэдэг бусуу? Тийм ээ. Тэнгэрлэг эцэгч нь төгс байдаг шиг та нар мөн төгс байна.